Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол газрын төс боловсруулах үйлдвэрийн гүйцэтгэх захирал, техникийн ухааны доктор, эдийн засгийн ухааны мастер Хатагтай Даштавагийн Алтан Цэцэг оролцож байна. Даштавагийн Алтан Цэцэг, доктор, Монгол улсын зөвлөх инженер. Даштавагийн Алтан Цэцэг, холбооны бүгд найрамдах Герман улсын Фрайбергийн техникийн их сургууль, Уул Урхан Академид газрын тасны чиглэлээр суралцаж, доктор, инженер зэрэг. Холбооны бүгд найрамдах Герман улсын Берлин хотын техник эдийн засгийн дээд сургууль, эдийн засгийн ухааны магистр тус хамгаалжээ. Тэрээр холбооны бүгд найрамдах Герман улсын өмч хөвчлөлийн хороонд мэрэгжилтэн, Монгол-Германы засгийн газрын хамтарсан метал бус ашигт малтмлыг илрүүлэх, судлах, геологийн төслийн зохицуулагч, орчуулагч, Герман-Монголын хамтарсан Барбара Майнинг компани гүйцэтгэх захирал, ашигт малтмал газрын тосны хэрэг эрхлэх газарт гадаад харилцааны мэрэгжилтэн, Непко компанид Британика нэвтрхий тойлны газар зүүн хэсгийн редактор, Уул Урхай хүнд үйлдвэрийн яамд газрын тосны бүтээгдэхүүний үйлдвэрлэл хариуцсан мэрэгжилтэн, Сод Монгол Групп компани төслийн ерөнхий менежер, Интерстандарт компани гүйцэтгэх захирлаар тус ажиллаж байсан. Алтан Цэцэг 2018 оноос Монгол газрын тос боловсруулах үйлдвэр төрийн өмчит компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. За, сайн байна уу та? Сайн байна уу? Хоёулаа энэ төсийн тухай эхлээд ярмаар байна. Хизээ энэ асуудал шийдэгдсэн байгуулахаар өнөөдөр ямар төвшөнд вэ гэж эхлээ та нэг юм товч тайлбар өгөхгүй юу? За, манай улсад газрын тосны салбар одоо нэлийн эрчимтэй хөгжиж эхэлсэн 2000-аад оны эхэн үеэс Монгол улсын үеийн засгийн газар газрын тос боловсруулах үйлдвэр байгуулъя гэж одоо ярьж мөрийн хөтөлбөр үйл ажиллагааны чиглэлтэй бол тусгаж ирсэн. За, одоо манай энэ хэрэгжүүлж байгаа энэ төсөл бол энтэг улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлэр 2017 оноос эхэлж одоо хэрэгжиж байгаа. Одоо яг 3-р жилдээ болж байна. Монгол газрын тос боловсруулах үйлдвэр төрийн өмчт хязгаарлалт хариуцлагатай компани засгийн газрын шийдвэрээр 2017 оны 4 сард байгуулагдсан. Одоо ингээд яг 3-р жилдээ үйл ажиллагаа 3-р жил 4-р жил рүү орж байгаа гэсэн үг. За, үүнээс өмнө газрын тос боловсруулах одоо чиглэлээр олон санаачлал, олон төслүүд бол яригдаж Уул Урхай яам одоо өнөөгийн Уул Урхай яам шүү дээ тухайн үед бас үйлдвэр худалдааны яам гэж нэртэй байсан. Одоо олон төслүүд бол орж ижсэн. А мөн одоо төрөл бүрийн хүчин чадалтай, төрөл бүрийн одоо тосыг боловсруулах жишээ нь өөрийнхөө тосыг эсвэл импортын одоо Оросын холбооны улсаас тос авч импортлж нэрэгчих гэдэг юм. Янз янзын төсөл байсан том жижиг. Гэхдээ 2014 оны 3 сард манай үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс нэг зөвлөмж гарсан байдгийн. Стратегийн чухал ач холбогдолтой газрын тос боловсруулах үйлдвэрийг байгуулбал дотоодынхоо төвхөйдөд тулгуурлаж байгуулъя гэдэг ийм шийдвэр гарсан. За, ингээд 2015 онд тухайн үеийн аж үйлдвэрийн яам урчилсан техник эдийн засгийн үндэслэлийг хэрэгсэн Унгарын Евроойл гэж компани хэсэн байдаг. За, түүний дараа одоо яг тухайн жил одоо бас энтхгийн ерөнхий сайд Нарендра Моди Монгол улсад айлчлахдаа манай улсад 1 тэрбум ам долларын хөнгөлөлттэй зээлийг одоо олгоё. Үнийг одоо улс их орныхоо хөгжилд зориулаарай одоо зориуллаа гэдэг одоо ингээд өгсөн байдгаа. За, энэ зээлийн санхүүжилтийг газрын тос боловсруулах үйлдвэрт зориулъя гэдэг шийдвэр бол 2017 оны 2 сард гараад 2 сарын дараа 4 сард манай компани байгуулагдсан. За, энэ өнгөрсөн 3 жилийн дотор бол бид бол бас нэлээд их хүчин чармайлт гаргаж ажиллаа. Энэ одоо Монгол улсад байхгүй цоошин салбар, энэ химийн үйлдвэрийн суурь шүү дээ, тийм ээ. Одоо энэ салбарыг одоо хөгжүүлэхийн тулд бид нар одоо бүх зүйлээ цагаан цаасан дээр одоо эхэлсэн гэж ойлгож болно. Хамгийн түрүүнд мэдээж одоо төслийн одоо нийгмийн эдийн засгийн үр ашгийг одоо тооцоолох тийм техникийн боломж, эдийн засгийн одоо үр ашиг, нийгэмд үзүүлэх үр өгөөж гэдэг зэргийн одоо үнэлждэг өндөг техник эдийн засгийн үндэслэл гэж юм байдаг. Одоо наривчлсан техник эдийн засгийн үндэслэл. Энэ ажлыг боловсруулахад бол одоо бас маш хүндрэлтэй байсан. Ягаад тэгэхээр бидэнд одоо өөр ингэсэн одоо дотоодын нөөц бололцоо том бага. Одоо бусад салбар дээр ч бусад аж үйлдвэрийн салбар ялангуяа одоо уул уурхай салбар дээр бол манайхан бол одоо хинэрч хилүүлээд дахааргүй
мундаг болсон байгаа. Монголчууд ийм удаан жилийн түүхтэй уламжлалтай юм салбаруудад одоо жишээ нь барилга байж гин, уулуурхай салбар хөдөө аж ахуй тийм ээ. Тэгтэл одоо энэ газрын тосыг тосны доош хурсгал буюу downstream гэдэг тийм ээ. Petroleum downstream түүний одоо боловсон хүчнээс өсвөлөөд бидэнд бол одоо бүх мэдлэг, чадвар, туршлага хязгаарлагдмал зарим дээр өгт байхгүй. За ингээд энэ зээлийн ерөнхий хилцэр гэдэг юм бол энэ Тэг усын Exim Bank манай засгийн газар хоёрын хооронд байгуулагдсан. Энэ зээлийн хилцээрийн одоо гол агуулга юу гэдэг вэхээр аливаа улс орны экспорт импортын банк бол тухайн орныхоо одоо техник, технологи мэдлэгийг бол одоо экспортлоход оршдог. Эндхийн яг нэг адил одоо ямар ч ялгаа байхгүй. За ингээд ер нь гол гэрээлэгч компаниуд нь судалгааны ажлаас эхэлж байгаа юм тийм ээ. Одоо судалгааны ажлыг гүйцэтгэгч компани, дараа нь барилга угсралтын ажил, инженерчлэл хийх компаниудаас бүгдээрээ энтгэж бүртгэлтэй энтгийн компани байх хэвээр. Ингээд манай уул урхаан ям бол энтгийн одоо хэд хэдэн компаниас сонгон шалгуулалт хийж Engineers India Limited гэж компаниар бол наривчсан техник эдийн засгийн үндэслэлийг хийсэн. Энэ компани бол одоо нефть химийн салбарт олон жилийн туршлагатай олон мянган инженер ажилладаг чиглэл чиглэлээрээ. За ингээд бас олон улс нэр хүндтэй ийм инженерийн компани байгаа маа. Тэгээ энэ компани бол наривчсан техник эдийн засгийн үндэслэлийг жил гарын хугацаанд хийж гүйцэтгэсэн. Баярлалаа яаж сонгосон гинэ? Яагаад тэрийг сонгосон? За ер нь анхан техникийн даалгавар гэж юм байдаг тийм ээ. Одоо тээзүү боловсруулах техникийн даалгавартаа угаасаа одоо говийн бүст буюу сайн шандад гэдэг өгөгдөлтэй тэрийг бол одоо манай уул урхаан яамны мэрэгчтнүүд бол сонгосон. Ер нь бол газрын тас боловсруулах үйлдвэрийг байршлыг сонгох хамгийн ихний шалгуур үзүүлэлт бол дид бүтц. Дид бүтц ойрхон байх хэвээр манай одоо Монголын гол дид бүтц төмөр замынхаа одоо ойр шийдсэн байгаа. За ер нь бол сайн шанд бол муу байршил бол биш. А олон хүмүүс асуудаг ягаад газрын тасныхоо орд дээр байршил болж болдгүй юм бэ гэх тийм ээ. За тэгэхээр олон техник тоног төхөөрөмж бол далайн тээврээр замын үүдийн бомбтор орж ирэхэд одоо адаглал дорондод байгуулсан гэж бодъё л да тийм үү. Тээшээ одоо яаж машин техник тоног төхөөрөмж өргөх вэ? Газрын тасны үйлдвэрт бол түүхий эдэс зөвхөн түүхий эдэс биш. Маш олон төрлийн одоо техник тоног төхөөрөмж, бараан материал, химийн бодис, тесрэх дэлбэрэх бодис юу гэдгийг тээвэрлэгдэх ёстой. Үүнийг тээвэрлэх дид бүтц бол зүүн бүсдэл хөгжөөгүй байна. Тэгэхээр ер нь гол төмөр замынхан дээрэд байгуулсан нь бол бас дажгүй сайн шийдэл. Сайн шандас алтан ширээ сум яг танай байршилд хүртэл хэдэн километр? Манайх алтан ширээ сумын нутаг дэвсгэрт харьяалагддаг ч гэсэн сайн шандаа ойрхон 17-18 км байгаа. Зүүн хойш. Сайн шандаас зүүн хойш. А алтан ширээ сумынхан төв бол зайтай шүү дээ. 60 км байгаа тийм. Тэгээд за ингээд тэр наривчсан тэзүүгээ хийцэн боломжтой гэж үзсэн. Тэгээ энэ ажил өнөөдөр ямар түвшинд явж байна? За тэр олон хүний технологи худалдаж авах шаардлага гарна. Та өөрөө Германд олон жил амьдарсан, яг энэ газрын тосны боловсруулах үйлдвэрийн эдийн засгийн үр нөлөөс сэдвэр докторийн зэрэг хамгаалсан тийм хүн ухраас хоёулаа нэг нэг дэлгэрэнгүй орж ярмаар байна л да. Энэ за ингээд нэр хүлдвэр чинь нийт хэдэн төгрөг болох юм? Хэдэн доллар болох юм? Нэр хүлдвэрийн одоо зөвхөн үйлдвэрийнхэн хэсэг нь хэд болох юм? За зөвхөн үйлдвэрийнхэн одоо бид нар бол технологи Монголоор технологи гэж процессын байгууламжууд гэж байгаа. Тэр нь бол 1,236 сая. За хөнгөлттэй зээлээс илүү бай. 1.5. Хөнгөлттэй зээлээс илүү. За тэр рүү маш богино хугацаанд та бүхэн 17 км төмөр зам, цахилгааны дистанц 50-д. Тэгээ тэр геотехнологийн нөхцөлийг гаргаад одоо энэ хугацаанд миний ойлгосноор та бүхэн эдрэг газрыг бүр тэр том үйлдвэрч их том зай хичнээн хэдэн километр хэмжээ. Бидний одоогийн төлөвлөсөн байгаа бол 1000-ыг харьцах 1500 м. Одоо километр 1.5 км тийм газрыг яг тэгшлээ. Тэгээ тэнд чинь нэр хүлдвэрийн бүх юмыг байрлуулахын тулд тэр ажил аль зэрэг явж байна? Хичнээн хэмжээний ажил. Тэрийг тэр энтхийн зээлд орохгүйгээр манай өөрсдөө гаргаж хийж байгаа гэж ойлголоо. Зөв үү? За нэг хоёр салгаатай тийм ээ. За энтхийн засгийн газрын хөнгөлтэй зөвлөл бол яг үйлдвэр барихад л зориулагдана. Үйлдвэрийн барилга байгууламж болоо дагалдах байгууламжууд гэж бид нар ярьдаг. Одоо эдийн засгийн хэлээр бол үйлдвэрийн хэрэгсэл хангамжийн дэд бүтц гэсэн үг тийм үү? За тэр ороод технологийн байгууламжууд ороод энэ одоо юуг одоо үйлдвэрийн хэсгийг бол энтхийн засгийн газрын хөнгөлтэй зөвлөлөөр санхүүжүүлнэ. За ингэхэд одоо энтхийн засгийн газраас ямар шаардлага тавьсан байх вэ гэхээр Монгол улс өөрөө
одоо гадлах дэд бүтц нь бэлэн байх хэрэгтэй. Энэ бол бидэнд ямар улсад очиж ямар дэд бүтцээр хийж байгаа гэдэг нь тэр бидэнд бас сонь биш л дээ тийм үү? Бэлэн байх хэрэгтэй. Инхээр бид нэр сайн шандаас хамгийн түрүүнд энэ дэд бүтцийг барих хэрэгтэй. Болсон 2017 оны 12 сард анх одоо өнөөгийн засгийн газар ингээ бүрэлдэхүүн тогтсож байх үед бид одоо анх төмөр зам, авто зам барих шаардлагатай. Барилга угсралтын үеийн одоо эрчим хүчээр хангах тийм дэд станц мөн одоо 110 кВт-ийн шугам татах ёстой гэдэг нь одоо бид нэр хүсэлтэд тавьсан засгийн газар асар хурдтай шийдсэн. Өнөөдөр энэ гурван дэд бүтц гуруулаа бэлэн болсон шүү дээ. Одоо манай телевиз үзэгчдээ иргэд бол бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. За тэгэхээр энэ засгийн Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа төсөл бол хөгжлийн банкны зээлэр санхүүждэг. За түүний дотор дөрөв дэх нэг ажил нь бол үйлдвэрийн талбайд ашиглах гэж байгаа. Бид бол үйлдвэрийн талбайг бол бүхэлд нь одоо саяны хэлсэн одоо энэ тэгш өнцөгт энэ талбайг бол тэгшлэхэд бол одоо асар их хөрөнгө орж байгаа учраас ер нь бол манай тэр үйлдвэрийн талбай манай говийн нутаг тийм л да хүн харахад ингээд тэгшгийн юм шиг тийм ээ. А тэгсээр нь яг нарийн хэмжээд одоо өндөржилт тийм геодезийн хэмжээлт хийгээд эхлэхээр одоо баруун хойтлаас 12 метрийг одоо ингэж огтлж авах хэрэгтэй. Батал 100 урдаа бол 5 метр дүүрэх жишээтэйч байт юм уу. Тэгэхээр бид нар болохоор нэг оптимайз хийж тийм үү? Одоо инженерчл дахиж явуулаад бид нар зарим нэг ирээдүйд үйлдвэрийнхээ хүчин чадлыг нэмэх. Эсвэл одоо дагаж бий болох үйлдвэрүүдэд зориулсан талбай байгаа. Ойролцоогоор нэг 4-ний 1 хэсэг талбай. Тэрийг тэр чигт нь байгалийн төрхөр нүлдэгээд одоо яг үйлдвэрийн байгууламжууд барих газрыгаа тэгшлээд эхэлж байгаа. Энэ ажил уршаагаа явж байгаа. За тэгэхээр та бид тэр ярьж байгаа ийне Монголын засгийн газраас нийт хичнээн хэмжээний мөнгө одоогоор гарч байгаа юм. За, түрүүн хэлсэн одоо амжилттай хэрэгжээ дууссан 3 дэд бүтцэд ойролцоогоор 130 тэрбум төгрөг. За. За, сайн газрын тэгшлэгээ ороод. За, дээрэс нь та мэдж байгаа би тандас ярьжсэн бид бас нэг юм газрын төсний үйлдвэрийн хотхон гэж юм байгуулах шаардлага гарсан. Тий, за, хотхон их чух бол хоёул тэрийг ярина. Тэр бол 60 гаруй тэрбум төгрөг. А, хотхон уу? Хотхон 60 хоног. За, 60. Тэр сүүн тийм ээ. Уг хичнээн хэмжээний зайнаас ус татж байгаа. Тэр ямар өртөгтэй болж байгаа. За, үйлдвэрийн усан хангамжийг бол Алтан Ширээ сумын нутагдах Бор Хөврийн говь гэдэг усны эквипайер тийм одоо гүний усны тийм орд байдаг. Түүнээс одоо татгаар шийдвэрлсэн. Бор орд. За. Говь Бор Хөврийн говь гэдэг. Хөврийн говь. Хөврийн. Хөврийн говь. Бор Хөврийн говь гэдэг газраас хэдэн километр? Ойролцоо 40 км. 40 км газар ус татж. Энэ аль зэрэгийг явж байна? За, энэ бол геотехникийн ажил нь одоо хийгдээ дуусч байна. За. Энэ бол манай одоо эхний бид нэр инженерчлэл, худалдан авалт, барилга угсралт одоо ерөнхий гүйцэтгэгч гэж яриад байгаа манайхаар тийм ээ. Одоо EPC контрактор гэж ярддаг. Дөрөв хуваацсан байж байгаа. Тэр нь нэгдүгээрх нь одоо энэ жил ажиллаа эхлүүлэх гэж байгаа гол нь бол иргэний байгууламжууд. Одоо үйлдвэрийн талбай дээр иргэний байгууламжууд байрна 7 барилга байгаа. За, дээрэс нь усны систем энэ бол нэлээд нүсэр ажил болно. Яг л Бор Хөврийн говь дээр чинь нэг газараас худаг гаргаал нааш нь татчих юм биш үү? Гүний ус юм байна. Гүний ус тий 11 худаг барай. Түүн дээр чи одоо бүгдэн дээр нь тийм носоос тийм ээ. Одоо 50 аль зэрэг гүнд байдгийн тэр ус. За, тэр бол нэг Бор Хөврийнхэн говь. Нэг бид нар бол нэг 50-аас 60 м гэж ихний хэлэн тий цаашаа бол 100 хэдж байж болно тий. За, тэгэхээр 11 худагаа хооронд нь бас тийм interconnecting piping гэж байна тийм ээ одоо холбох тийм одоо шугам болгох төлөх нь тийм холбоод нэг ус цуглуулах цэг дээр авчираад түүнээсээ 40 км за яг нарийн ярил 38 орчим км том магистраль шугам татаж үйлдвэрлэг авчирна тооцоо нь хийгдсэн хийгдсэн энэ ихчлэн хэмжээний мөнгө болох юм за энэ ажил бол бас их ярихтай ер нь ойролцоогоор нэг 30 орчим сая доллар болно 30 сая доллар за За ингээд хоёлаа тээзүүд бодогдсоноос бид нар ялгүй илүү бодож байгаа яа. Тэгэхээр техникийн эдийн засгийн үндэслэл гэдэг бол одоо ерөнхийдөө энэ төслийн бас наривчлсан тооцоо бол биш тийм ээ. А тэгэхээр одоо ингээд бид нар тийм учраас наривчлсан тээзүүд дараа нь хийдэг тийм. Инженерчлэлийн ажил гэж юм байна. Хамгийн том ажил. Одоо бидний жил хагас эхлээд хийгээ явж байгаа. Инженеринг гэдэг ажил бол за би өөрөө ийм том төсөл бол үлдэрдэж үзээгүй. Хамгийн түрүүнд наривчлсан техникийн эдийн засгийн үндэслэл гарсан дараа төслийн менежментийн зөвлөх компани гэж одоо сонгодог тийм ээ. За, тэр компани одоо тэр хилэлцээ, тэр компани одоо ажлын даалгавар, үүрэг хариуцлагын хуваарлт энэ төрөлд бол маш нарийн. За, үүний дараа тэр гэрээнд гарын үсгийг бид нэр 19 оны 5 сард зурсан. Үүний дараа инженерчлэл хийж байгаа. Ханхын компани энэ тэр. Нөгөө энтгийн компани. Энтгийн компани. За. Тэгэхээр инженерийн ажил гэдэг бол одоо ер нь ийм том төслүүд тодорхой хэмжээний ийм зөвлөх компаниудыг авах бүр шаардлагатай байдаг. Бүх банкны шаардлага байгаа шүү. Тийм. Тэгээд ч манай төрөний ярьсан нөхцөлийг тооцоод
ийм хүмүүс байгаа. Техникийн талд нь бас ахаа зөвлөх авч байгаа тийм ээ. Тийм, бид одоо хөндлөнгийн экспертийн баг бас томилдог. Хөндлөнгийн экспертийн компани жишээ нь аривчлсан тэгээ зүйл дээр ганцхан инженерчүүд энтгүүд боловсруулаад бид нар хүлээгд авсан биш тийм ээ. Түүний чинь бас одоо олон улсын нефт химийн салбарт нэр хүндтэй Италийн одоо Kinetics Technology Prometheus гэж хоёр компани хөндлөнгөсөн хэлсэн шүү дээ. Тэгээ тэд чинь санал шүүмжлэр сонгон шалгалтаар авсан компани. Олон нэлтэд тендерээр сонгон шалгаруулад ингээд энийг бол энэ газрын төсийг бол тэр энтгийн компани бол өөрөө зугаад нэр хүндэр гэв барьцсан туршлагатай юм билээ тийм энтгтэй. За энад Италийн компани дэлхийд даяар алдартай компани. Тэгэхээр энэ мэдлэгтэй дэлхийн мэдлэгийг сургуулсан зөвлөх компани уу хийж байгаа юм биш цуг хийж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ дэр за ингээд эдгээр ингээд орж ирлээ хийлээ ингээд явж байхад үндсэндээ бол одоо энэ ажлыг хийсэн учраас энэ ингээд явна. Хэдэн хүн ажилладаг вэ гэдэг санаад одоо Манай компани 70 орчим хүнтэй ажиллаж байна. За энэ үйлдвэр бэлэн болсон хань хэдэн хүн ажиллаж байна? Үйлдвэр бэлэн болохоор нэг 550 инженер техникийн ажилчид гэж байгаа. 300 орчимдан инженер. За. За ихэвчлэн бол манай шаардлагатай байгаа процесс инженер технологи талдаа тийм ээ. Процесс инженер, нефт химийн инженер ихэнх нь хэрэгтэй болно. Энэ хүмүүсийг бэлдэх ажил яа тооцож байна? За бид бол одоо түрүүн хамгийн анхын хэлсэн тэр цагаан цаас гэдэг шиг юм а дахиад яриа тийм ээ. Одоо манад бол нэгэн гайгүй одоо чадварчж байгаа юм инженерийн баг бий болж байна. За. Бид бол цаашид Монгол улсын одоо томоохон одоо чадлтай инженерийн компани болохоор одоо ажиллаж байгаа. Зорилт тавьсан. Манай компанидэр бол одоо үйлдвэрээ барьхаар, ажилуулахар сэтгэл санаа шулуутсан одоо мэдлэгтэй, чадвартай, дээрээс нь сэтгэлтэй юм залуучууд ингээд цугларцсан ажиллаж байгаа. Бид одоо хүм бүрийг нэг үрчлэн одоо шалгаж, шигшиж авдаг. За энэ ёс зүйтэй энэ одоо чадварлаг юм багийг бүрдүүлэх гэдэг бол манай хамгийн үнэт зүйл болж шээ. Бид бол энийг та энэ одоо энэ үйлдвэрийг барих явцтай хүмүүсээ бэлдэх юм байна, шалгах юм байна, тэр энтиг уруугаа явуулж бодвол тэр хүмүүс янз бүрийн сургалтууд хийх нь шээ. За ингэж хийлээ. 500 гаруй хүн ажиллаад их хэллээ. Энэ хүмүүс хаана амьдрна гинэ? А түрүү харин танд нэг ярих гэж байгаа те. Манай бид нар нэг юм хоёр зайлшгүй шаардлагаар газрын тосны үйлдвэрийн хотгон гэдэг нэг юм одоо жижигхэн хотгон байгуулах одоо шаардлага гарсан. Тосгон жижигч болно, хотгон жижигч болно тийм ээ. Юу гэхээр нэгдүгээрт бол бид нэр тэр төслийн менежментийн зөвлөх үйлчилгээний гэрээ байна. Одоо олон гэрээгээр бид нар бол одоо гэрээлэгч компаниудыг Монголд ажиллах амжилт нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн одоо ийм хариуцлагыг үүрчээж гэрээний үнийн дүнгээ бас бууруулах том аспект болж байгаа хэрэг тийм. За дээрэс нь одоо энэ үйлдвэрийг барьж байгуулах 3-4 жилийн хугацаанд техник эдийн засгийн өнцөлт гарсан тооцоогоор одоо эд үедээ 7-8 мянган хүмүүс ажиллана гэж байгаа. За. Гадаад дотоод энэ 7-8 мянган хүн барилга угсралтын ажилд оролцсон. Энэ хүмүүсийг хаана байршуулах вэ, тийм ээ? За, бид бол одоо ингээд үйлдвэрийнхаа одоо шавыг тавих, нээлт энэ төр хийх ёсолд нэлээд олон машин хотоос очихдлол сайн шандын зочд буудлын өвчин чадлал дүүрдэг тийм ээ. А гэхдээ бид нар бас одоо camp management service гэдэг ийм одоо компаниудыг судлаа. Одоо манай том уулуурхаа үйлдвэрийн газрууд энэ төр үйлчлэг үзүүлдэг. За энэ бол нэлээд өндөр өртөгтэй байдаг. Манай 21 хүний нэг өдрийн $25-35 гэж байгаа Америкт бол. За үүний чинь ингээд зүгээр л одоо нэг 7,000-8,000 үржүүлээд л нэг ганцхан жилд 9 сар ажиллана гэж үзэхэд 178 тэрбум төгрөг болж байгаа. За за за. За энийг хэдэн жилээр үржээ тийм ээ. За тэгэхээр энэ их одоо хөрөнгө мөнгөний шаардлага гарч ирж байна. Үүнийг хэн төлөх вэ гэвэл эцэст нь бидний зээл тийм үү? Манай хөрөнгө оруулалтын зардал дээр нэмэгдэж орж ирнэ. Тэгэхээр бид хөрөнгө оруулалтын зардлыг ер нь одоо манай компани үүрэг бидний одоо төсөл хэрэгжүүлэгчдийн үүрэг бол техник эдийн засаг, инженерчлийн одоо цогц шийдлийг олохтол хамгийн гол нь орж байгаа. Тэгэхээр бүх юм эхнээс нь харах ёстой. Бид дөнгөж одоо 17 онд эхэлж яхад бид нэр за эхлээд яах вэ гэдэг бүх дүр зурга том зургаар нь харж явах ёстой. Үйлдвэрээ барьж их одоо ирэх 4 5 6 7 жил бид нэр юу хийх вэ гэдэг. Тэгэхээр энэ одоо хотхон гэдэг юм бид нэр одоо хаана яг энэ байршлын сайн шандад. Ерөөсөө сайн шандад. Сайн шандын төвөөс 1.8 км-т одоо баруун урт талд их үү те баруун урт талд нэг. Тэгэхээр сайн шандын баг өргөтгөл нь шүү юм биш үү? Хот. Ер нь бол хуучин сайн шанд 2 гэдэг төсөл хэрэгжих гээд тэр чинь бас ерөнхий төлөвлөлтөнд тэр гарчсан байсан тэр сайхан газараа бидэнд болоод бас орон нутгийн удирдлага олгосон. Тэгэхээр уулуурхайн компани. Тэг баярлаа гэж хэлмээр нь одоо бас энэ. Уулуурхайн компаниуд чинь одоо зарим компаниуд ингээд хүмүүсээ ингээд тасралтгүй онгоцоор зөөдөх нэг байх. 40-50 жил зөөх нь шүү. Тий.
Та болохоор зөөхгүй ээ. Би манай хүмүүсийн амьдрах нөхцөл бүрдүүлнэ. Сургууль цэцэрлэгтэй, залуугийн эхнэр нөхөдтэй, хүүхдтэй амьдрахаар айл гэр ингээд салгаад удаан байхгүйгээр зохион байгуулж байгаа юм ба шүү. Хичнээн хэмжээний төгөр мөнгө төгрөг орж байгаа энэ хотхон байгууллагат чинь. Тийм, над чинь айгүй ноцтой асуудалтай. Одоо хүмүүс яг ингээд гадны ялангуяа компаниуд энэ төр хичнээн олон жил тийм ээ хичнээн 10 жил ингээл хүмүүс онгоцор зөөгөл гэр бүл тустай амьдрал нэг нь мөнгө олох гол хөтөн орон нутгад ажиллаал ингээл за энэ бол цаагаараа нийгмийн бас аюу тийм муу үр дагавартай тийм ээ тэгээ энийг бас бид нар давхар тооцоо төрүүний ярьсан бол нэгдүгürt одоо барилга угсралтын ажилд оролцохсдыг байршуулах хамгийн одоо гол цаанаа өвлсөн санаа бол юу гэхээр энэ санаачлагын ард байгаа гол санаа бол үйлдвэрт ажиллах хүмүүс маань за цоошин салбартаа тийм ээ цоошин нэр одоо боловсрал эзэмшээд ингээд ирж байгаа их залуучууд байгаа шүү дээ. Тэр хүмүүс ямар ч байсан үйлдвэртээ урам зоригтойгоор ажиллахад одоо ар гэр тийм ээ амглан тайван байх хэрэгтэй. Тэгэхээр тогтвортой орчин тийм хотхон ингэж барих юм байна. Тэгээ энэний нийт зардал хэд болох юм гээд хотхон. За бидний одоо төлөвлөснөр бол 60-аас 63 тэрбум төгрөг. За 65 тэрбум гээд. Би нэг ойролцоо ерөнхийн гаргах хэрэгтэй. За хоёлаа үндсэндээ ингээд хоёлаа яг хүмүүст бид ер нь эн үйлдвэр чи юу юм хичнээн хэмжээнд болох юм бэ гэдгийг ярьчлаа. А зөвөр энэ дэр нэмээд ярихад болохоор зэрэг энэ газрын тосны үйлдвэр гэдэг бол гээд манай нефтийн шиг оруулаад ийшгээ ингээд нэрэд яг нөгөө арх нэрж байгаатай ойролцоогоор төсөөтгөр тийм ээ. Хүнд үйлдвэрлэл гарна. Тэр нь болохоор зэрэг энэ синтезийн байгууламжаар ингээд явчих юм байна тийм ээ. Жарасаа энэ би таны өөрт танд энэ зургийг яах гэж авчирсан бэ гэхээр энэ бол манай үйлдвэрийн хэсэг юм биш. Тэгвэл би юм энэ газрын тосны нэр хүнд үйлдвэр гэдэг нь өөрөө ирээдүйн химийн үйлдвэрийн эхлэл тийм ээ. Тэгээ тэрний суур нь өнөөдөр бид энэ бүхний төрх олон бид одоо энэ дээр л оршиж чинь гэсэн үг тийм үү? Энд дээр л оршиж чинь. Тийм. Энд дээрээ байна. Тэгээ наашаа явах тусмаа одоо жишээбэл одоо энэ дээр бид нар нөгөө бензин энэ төр эхлэх юм эндээс эхлэх гэж хэлсэн хүн. Энд чээс төлш чадхан бүгд гарна. За, ер нь газрын тосны доош урсгал гэдэг бол газрын тос боловсруулах энэ үйлдвэрээс эхэлж байгаа. Тэр хүмүүс за дагалдаад 20 30 40 үйлдвэр баригдан үздэг асуудал тэр асуултанд бас энэ боломжийг ашиглаад хариулчих гэж үзсэн. За, газрын тосны доош урсгал бол газрын тос боловсруулах үйлдвэр. Дараа нь одоо нефт хими үйлдвэр буюу одоо петрохими үйлдвэр байна. Өөрөөр хэлбэл манай энэ газрын тос боловсруулах үйлдвэрээс гарч байгаа зарим бүтээгдэхүүн нефт хими үйлдвэрийн түүхийд болж байна, тийм үү? Одоо энэ олефини байгууламжид одоо жишээ нь нафта LPG ордог ч юм уу тийм ээ. За дараагийн шатны үйлдвэр бол хими үйлдвэр. За дараа нь эцсийн бүтээгдэхүүн гэдэг бол хими үйлдвэрийг одоо үйлдвэрээс гарсан одоо бүтээгдэхүүнээр эцсийн бүтээгдэхүүн үйлдвэр. Хөдөлгөөний хуванцар, сав, баглаа, одоо угаалгын шингийн юу гэдэг автомашины данг тийм ээ. Ер нь өнөөдөр Монгол улсын импортер авж байгаа маш ихэнх юмнуудыг энд орлуулах бүтээгдэхүүн хизээ нэгэн цагт хэрвээ нэгэнтэл үйлдвэр байсан юм чинь хийгдэх боломжтой гэдэг нь тийм энэ боломжтой. Бид бол суурийг тавьж байна аа ингээд одоо. Тэгэхээр за одоо ингээд одоо ганцхан асуудал байгаа. Яг энэ үйлдвэртэй ярихад хоёлаа энийг давчих юм. Би ингээд түүх сонсоод байгаа юм. Тэгээ н Монгол улс чинь нэр хүндүр байгуулчлаа. Тэгээ хангалттай нефт байна уу гэдэг асуулт гарч ирж байгаа. Нэгдүгээр байна уу юу гэж. Тэгэхээр энэ талаар одоо та юу гэж бодож байгаа гэдгийг тавч хариулахгүй юу? Хангалттай нефт байна уу? Яах ёстой юм бэ? За анх үйлдвэр барин одоо тэр дундаа 1.5 сая тонн гэдэг бол ямар нэгэн үний толгойд гинтгэн орсон тоо бол биш. Манай улс 2010 оноос бол албан ёсоор газрын тос олборлогч орн болсон. Газрын тос олборлогч орн болохын тулд өмнө одоо тэр манай газрын тосны салбарт, хайгуулын салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа одоо хамгийн том компани болох PetroChina Дачин томсог байгаа тийм ээ. Манай газрын тосны 19-21-р талбай дээр үйл ажиллагаа явуулдаг. Энэ компани бол одоо ашиглалтанд шилжүүлэхтэй хайгуулсан талбайгаа ашиглалтанд шилжүүлэхтэй орд ашиглалтын төлөвлөгөө гэж батлуулдаг тийм ээ. А тэр нь бол зөвхөн одоо тухайн үед одоо тэр талбай дээр ашиглалтанд шилжүүлж байгаа тэр хэсгийг хэсгээс олборлох тосоо тухайн үеийнхээ хүчин чадлаар бодоход 2016 оноос 2040 одоо 3 он хүртэл жилвэ тийм ээ. 1 сая 650 мянган тонн тос олборлно тодортой жилд. Гэтсэн энэ тон дээр суурилж 1.5 сая тонн гэдэг тоол гарсан. Сая тоог яг ингэж гаргаж тооцоолсны үндсэндээ гэрээ хийгдсэн байгаа. Аа тэгээд тэр нэг тодорхой төвшөнд очиод хэрвээ манайх өөрсдөө нефтийн үйлдвэртэй болох юм бол бид тэр чинь нөгөө бүтээгдэхүүн хуваах гэрээгээр явж байгаа шүү дээ. Хятадын дайчин гэрээний компанитай ч. Тэгээд тодорхой хэсгийг нь одоо зардлаа нөхтлөө тэднийх ихэнх нь аваад зардлаа нөхсөн дараа манайх ихэнх нь аваа, тийм ээ. Тэгээд энэ хооронд хийсэн гэрээний дотор хэрвээ Монгол өөрсдөө тосны үйлдвэртэй болох юм бол олон улсын үнээр өөрийнхөө нэгдүгээр тав нүн үгүй тийм ээ. Хоёрдугаар олон улсын үнээр тэр хятадуудын авж байгаа үнийг үнээр бид нар авах эрхтэй, дагуу эрхтэй тийм ээ. Энийг баталгаажсан уу?
гэрээ зурсан. За энэ бол газрын төсний тухай хуульч байдаг, мөн бүтээгдэхүүн хаах гэрээнд ч байдаг. Монгол улс өөрийн үлдэртэй болчихвол нийт төрийн тус үлдэрт нийлүүлнэ. Тэгэхээр нэг талаас нөгөө талаас мөн энэ хоёр манай чи олон орд газар юу байгаа шүү дээ. Блокуд газрын төсний. Тэрний хоёроос нь одоо нефт олоод гадагшаа гаргаж байгаа. Дараагийн өөр нэг одоо тэр Петроматад нэг газраас бас нефт олцсон байгаа. Өөр газрууд илрүүлүүд байгаа тийм. Тэгэхээр хэрвээ бид нефтийнхаа олборлолтыг хайгуулыг улам нэмээд олборлолт хийх шаардлагатай юм байна гэдгийг ойлгож байна тийм үү. Тэгэхээр үндсэндээ бол та бол оптимист биш тийм. Үндсэндээ тодорхой нөхцөл хангана гэх. А өөр нэг юм та тодруулаач. Хүмүүс ингэж ярьдаг байхгүй. Оо тэр дорнод доо цаашаага нефтээ өгөөд энэ талаас өөрийн нефтээ боловсруулчихъя гэх. Тэгэхээр яг нэр хүүлдвэрийг бол яг тодорхой төрлийн газрын засан зориулж хийдэм байгаа байц. Ер нь бол conceptual design үү concepts нь бол тийм. Аа. Тэгтээ туцсан үедээ бид нар Хятадас ч юм уу Оросоос аваад нэмж болох уу? Яг тухайн үед бас дахиад шинээр бас концепт зохион л доо. Тэгтээ үйлдвэрийнхээ байгууламжийг юу юугөө өөрчлөөд тэгээ том том байгууламжуудаа реакторуудаа ялангуяа гүн боловсруулалтын технологи тэр одоо тэр болгон өөрчлөөд тахаргүй л одоо хэмжээнд холин штэ. Та өөрөө яг энэ чиглэлийн мэрэгжлийн хүн учраас яг манай цанд болгож исэн технологи дээр өөрчлөлт хийгдсэн гэж ярьж байгаа. Тэр ямар үйлчлэл? Аа тийм. Энтхийн талаас нэг тийм FCC гэдэг нэг fluid catalytic cracking гэдэг ийм технологиог санал болгосон. А бид бол hydro cracking гэдэг одоо ус төрөгчд задрагааны тийм одоо технологи авна гэдэг нэлийн зүтгэсэн. А тэр бол их учиртай. Юу гэхээр ер нь бол газрын зас босруулах үйлдвэр гэдэг хамгийн анхны зохиохон бол ямар хэмжээний ямар шинж чанартай физик хими шинж чанартай түүхэд тосоор хичнээн хэмжээний ямар шинж чанартай ямар ямар бүтээгдэхүүн гаргах юм бэ? Энэ хоёрын л хооронд болж байгаа үйлдэл тийм үү? Тэгэхээр манай хамгийн түрүүнд зах зээлийн судалгаа байна шүү дээ. Хичнээн хэмжээний одоо бензин, хичнээн хэмжээний дизель, хичнээн хэмжээний шингэрүүлсэн шатдаг гэхээ гаргах юм бэ гэдэг одоо юугаа мэдхийн тулд зах зээлийн судалгаа хийж байгаа. Манай зах зээлийн 65% орчмыг бол дизель бүтээгдэхүүн эзэлдэг. Тэгэхээр энэ тгүүдийн одоо тэр биднэрт одоо санал болгож ирсэн юм бол дизель бүтээгдэхүүн төлхөө гаргах биш, хөнгөн бүтээгдэхүүн буюу бензин хий гарах зорилттой технологи. За нэгдүгээр нь бүтээгдэхүүний шаардлага. Хоёрдугаарт арай үнэтэй, одоо бидний сонгосон бол арай үнэтэй, өөрийн гэсэн ус төрөгчийн байгууламжтай, түүнээс болж vis breaking гэдэг бас нэг дулааны юм нэг одоо бас байгууламж байдаг, дулааны аргаар боловсруулалт хийдэг. Энэ хоёр нэмэгдэж баригдах учраас арай илүү өртөг зардал өндөртэй. Гэхдээ маш экологийн цэвэр дизель нэгдүгээр гарна. Хоёрдугаар бид нар цаашид бол үйлдвэрийн дараагийн шатанд бас нэг нэмээ өртөг маш хөндөр шин гэсэн бүтээгдэхүүн бол тос цослогоны материал байдаг. Тэрэнд манай газрын тосны одоо хими шинж чанар маш тохиромжтой байдаг юм. За энэ шинж чанарыг бол ашиглаад бид нар дараагийн төвшөнд тос цослогоны материалаа өөрсдөө үйлдвэрлэе. Ингээд бол одоо бидний сонгож байгаа гидрокрекинг гэж одоо энэ байгууламжаас тэр тос тослогоны материалыг үйлдвэрлэдэг суур тос гэж юм байдаг. Бейс ойл. Тэр нь бол маш өндөр чанартай тийм суур тос гардаг. Тэр үеийн Монголын зах зээлийн өнөөгийн шаардлагад илүү тулгуурласан, илүү зогссон тэр технологиг бид нэр сонгож аваад тгээний ажил явуулж байгаа юм биш. Маш бат бөх. Маш бат бөх. Энд бас нэмж хэлэх нэг зүйл бол манай үзэгчид хүмүүс Монголын газрын тос одоо ялангуяа Оросууд гэж хэлээд байгаа. Их өтгөө одоо ингээд хизүүгээд нэг талаас өтгөн ч гэсэн нөгөө талаас Монгол улсын газрын тосын найрлага дотор хүхрийн хүчлийн хэмжээ нь маш бага. Хүхрийн хэмжээ. Хүхрийнх нь хэмжээ. А хүхрийн хэмжээ бага гэдэг бол илэгдэл хорвол технологийн хувьд бол илүү ашигтай. Тийм учраас бас нөгөө нэт хууда бизнес практикор сожирдэг шиг тийм ээ. Муу юм гүүгээр сайн гүүгээр муу юм болдгоо маа гэдэг шиг ийм байгаа гэдэг хэлмээр байна. За одоо нэг чухал асуудал гэлээ. Ганц нь засчээ. За. Манай тос бол ердөөсөө хүнд тос биш. Манай хөнгөн тосны категорид ордог. За. За энэ манай хүмүүс физик хим хоёрын шинж чанарын хооронд одоо яхаа холж ойлгож байгаа хэрэг үү тийм үү? За урсахгүй байх гэдэг бол хүндээсээ болоо урсахгүй юм биш. Өндөр температур царцдаг одоо гэдэг шинж чанар бол вакси буюу тийм ээ? Манайд бол парафинлик нүүрс ус төрөгчийн одоо хэмжээ нь их тос учраас урсахгүй. Тэрс манайх маш хөнгөн тос тэр үдгийл дэлхийн хамгийн өнгөн тосны категори шахаа орох урсах чадварын хувьд л асуудалтай болохоос viscosity буюу зуурлдан чанар өндөртэй тос. Яг энэ асуудлаа хуулийн яг дараагийн заавал ярих хэсэг нэг зүйл бол. За, энэ тосоо. Тэр 6-700 км-ийн цаана байгаа тэр нефтийг
нашаага зөвхөн зөв нэг үе хэсэг гал тэргээр зөөнгөө аль бахан тахилаа. Тэгээ ашгүй засгийн газрын нэг шийдвэр гарсан чинь хэрвээ та буруу бол засаарай. Засгийн газрын шийдвэр гараад бүгдээрээ за одоо ингээд нэг тэгээд ч үнэхээр нефтийг богоноор зөөдгүүм аа энийг чи ганцхан юм зөвхөн хорвоогийн бүх соёлын иргэншилтэй орон энийг хоолоогоор зөөдгүүм аа гэдэг нэг уур амьсгал нь ялаад ашгүй засгийн газар шийдвэр гаргацсан байсан чинь энэ оны ихэр тэгсэн чинь сүүлдээ болсон үгүй одоо энэ бид ер нь энийгээс бүр компанийн төр сонгоод авсан байсан гэсэн. Тэгээд яг ингээд цаашаа явах гэсэн чинь гоо бид нар ер нь сонгож шалгаруулахаар явлаа гэж хэлээд шийдвэрээ болоод нөгөө энэ төхийн тохирсон компаниудыг зогсоогоод тэгээд наашаага явах гэсэн түүнээс шүүж хийсэнгүү короно энэ төргээд гарчлаа. Тэгээнээс чинь болоод төсөл дээр одоо нөгөө дамжуулах хоолойныхаа асуудлыг хурдан шийдэхэд манай засгийн газар яарах шаардлагатай болчиход байгаа юм байна гэж би ойлгож байгаа зүг. Та маш нарийн мэдээлэлтэй. За, окей. За, тэгээд за 700 м газар км газар пайплайн явуулахад ойролцоогоор хэдэн төгрөг болох вэ? 550 км. Бид нар бол 550 км хичнээн доллар болох уу? За, энэ төгөөд бол 620 сая доллар гэж тооцоолсон юм. За. За, энэ бол гэхдээ маш өндөр технологи дан цахилгаанаар ажилладаг нь бас манай зүүн өмнө бүсд бол айгүй хэрэгжихэд хүндрэлтэй. Манай бид нар одоо зүүн бүсийн дэд үтс эрчим хүчний үүг бол маш нарийн судалж штэ. Тэгэхээр ингээд тодорхой газруудад 100 200 км одоо ямар ч эрчим хүчний хангамж дээр байхгүй тийм ээ. Тэгэхээр нэгдүгээр техникийн хувьд наа чинь боломж баг та. А хоёрдугаарт асар өндөр өрсөлдөлттэй байгаа учраас манай засгийн газар бол 2018 оны 10 сард ер нь дамжуулах хоолойгоо өөрсдөө тийм тусад нь одоо хэрэгжүүлээ. Тэр тэргүй энтгийн засгийн газраас одоо өгөхөр шийдвэрлсэн 1 тэрбум ам долллараас итерсэн юм тийм ээ. Тэр хэмжээний нэг одоо тийм өөрсдөө өөрсдөө мөнгө босгоё, өөрсдөө зарлая гэсэн шийдвэр явж байгаа юм байна. Ганцхан тэр ажил чинь зогсчиход байгаа. Тэр бол яарчлах хэрэгтэй зайлшгүй тулгамдсан асуудал нэг. Ингээд хоёлаа цаг байгаа учраас уучлаарай. Ингээд ингээд базаад ингээд явхад ч шүү дээ. Нэг таны сая ярьсан бүх юмуд ингээ харахаар нэг 2 хавцаа 2.23 ч юм уу ойролцоогоор тэр бүм төвөргөөр бид үйлдвэртэй хин хоолойтойгоо болно гэж ойлгож байгаа. Тэгж болох том бүдүүнээр ярих. За яг бид нэр дамжуулах хоолойгоо дээдлэн 400 сая доллараар гэвэл тэгэл дээр нь тэр 236-аа нэмэлтээ бидний одоо гэхдээ бид нар өөрийнхөө оруулсан хөрөнгө оруулалтыг бас жоохон тооцоод. Яг манай хөрөнгө оруулалт бол нэг өнөөдрийн үнцээр бол нэг 80-аас 90 сая доллар. Сая доллар. За тэгвэл 1.1 1.6 доллар за 1.8 гэж бодъё. За тэгж бодъё тий яг амдрал дээр жоохон юм хасах болно. Монгол улс 1.8 тэрбум долларыг гаргаад зээлэр шүү дээ үндсэндээ. Гаргаад бид өөрсдийнхөө дотоодын хэрэгцээг хангана гэвэл өнөөдөр Монгол улс жилд дизель, бензин энтертэй хэдэн төгрөг өрж байгааг нэ манайх доллар хөдөлж явж байгаа. Нэг сүүлийн хэдэн жилийн статистик дунджаар цэвэр одоо хилийн үнэл бодож байгаа шүү дээ. Нэг тэрбум орчим Америк доллар гэлэж байгаа. За тэгэхээр бид нар 1.8 тэрбум долларыг нэг удаа за 2 жилийн дотор зарцуулаад жил болгон ойролцоогоор наазахан шүү. 1 тэрбум долларын импорт орлуулах гэдэг талаас нь үзэх юм бол энэ одоо энэ төсөл бол 3 4 жилийн дотор бүрэн нөхөө цаашаага Монгол улсад гадагшаага доллар өхгүйгээр нэг талаасаа нөгөө талаасаа эрчим нефтийн хувьд бол хараат усаар өөрсдөө хизээ дуртай цогтой өөрсдийнхөө юмыг гаргах ийм сайхан боломж гарч байна гэж харж байгаа. А гэхдээ хойд энийг нэг зөрийн хэмжээг нэг ярил да. Энэ их тийм том төсөл үгүй юу? Бусад төслүүд одоо яг чивэл одоо CTL буюу тэр нүүрсийг шингэрүүлсэн болох төслийг л ярьж байна те. Тэр ч одоо 4 5 ч юм уу тэр бүгэн гэж яриад шүү дээ. Энийг та яаж харж байгаа юм? За ер нь 1.8 тэрбум ам долларын төсөл гэдэг бол одоо манай Монголын хүнд аж үйлдвэрийн одоо төслүүдийн хэмжээнд бол өндөрт өрдөөс орохгүй. За миний мэдхээр одоо тэр таны төрөний ярилаа тийм 2013 онд яригдчихсэн нүүрснээс одоо шингэн түвш гарган авах төсөл гэдэг Германы Thyssen Group-тэй зуржсэн баха. Тэр гэрээний үнийн дүнлэгт 4.7 тэрбум евро байсан шүү. Еврооч одоо тийм 1 евроч 1.1 доллар шүү дээ тийм. Тэгэхээр тийм өндөр өртөгтэй байсан. А манай үйлдвэрийн газрын төс босруулах үйлдвэрийн одоо за нийгмийн хай эдийн засгийн үр ашиг бол одоо дэндүү өндөр л дөө тийм ээ. Зүгээр шин салбар гэхээсээ илүүтэй манай эдийн засаг цоошин толгуур дахиад нэг багантай болно гэсэн үг.
Тий. Эдийн засгийг манайх төрөлжүүлэн солонгоруулна гэж ирж байна. Гэтэл одоо энэ нефт химийн үнийн үеийн одоо ямар ч улс орн тийм ээ одоо хэрвээ энэ үеийн одоо хөгжлийг дагаяа л гэвэл энэ нефтийн одоо химийн салбар гүүгээр тийм ээ газрын цэсний үйлдвэрүүгээр энийг бол төсөөлөхөд одоо аюу хүндрэлтэй бид нар дассан энэ дээр. Нэг талаас нөгөө талаас бас танаа энэ та энэ төмөр зам та бүхэнгээ тавьсны дараа танаа хажууд чинь коксийн үйлдвэрлэгийн ширмний үйлдвэрлэгийн бүр бодитоор ажиллаа юу байгууламж хийж байгаа. Нөгөө талаас манай одоо төр засгаас гаргаж байсан шийдвэрүүд сайн шондын ажилтны парк энэ төр гэдэг одоо бас нэлээд олон жил өмнөс ярьж хэлсэн энэ том паркийн одоо суур болсон шүү. Ер нь бол одоо үүд хаалган гэж хэлж бол манай төмөр зам баригдаал цаашаа одоо дэд бүтцөд цаашаа ингээ хөгжөөд бид нар бол түүний суурийг тавьж байгаа. Цаашаа энэ парк бол одоо ямар том парк болох вэ гэж би одоо одоо төсөөлөхөд дотроо баяртай байдаг сайн шунд ялцчихгүй манай техник технологийн одоо тэр нэг олон жил яриад байсан аж үйлдвэрийн комплекс барий гэдэсэн чинь тэгээд өөрөө ингээд нэг газар цуглаа ер нь кластер маягаар гараад ирэх нь шүү дээ маягаар. Тэгэхээр нэг зөрөгтэй ихсэн учраас ийм кластерийн одоо хүсэн хүсээгүй тэр яг тэнд байгуулах нь ашигтай болдог гэдэг зарчмын кластер гэдэг л дээ эдийн засаг. Тэр утгаараа ийм цоошин ер нь бол аж үйлдвэржилтийн их томоохон төв сайн шинд бодиттойгоор болох ажил эхэлж байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ бүхнийг та одоо ингээд олон одоо ингээд энийг удирдаад ажиллаж байгаа энэ мэрэгжлийн тэгээд эмэгтэй хүн тэгээд төрийн өмчийн компанид ажиллаж байгаа миний сүүлийн асуулт. Төрөө бол ер нь их муу менежмент л гэж ярддаг одоо манайд. Тэрийг та яаж харж байна? За би одоо бас миний хамгийн анхны сурсан одоо сурсан гэж бид ярьж байгаа гэсэн сонссон тийм ээ одоо боловсрол эзэмшин чиглэл бол эдийн засаг тийм ээ за мониторист буюу одоо сонгодог эдийн засгийн онлын нийлүүлэлтийн онлыг баримтлагчд бол төрийг бол одоо эдийн засгийг тогтворжуулах хүчин гэхээс илүүтэйгээр саад тотгор гэж одоо үздэг за ер нь бол орчин үеийн эдийн засаг төрийн оролцоо гэдэг бол өндөр байх хэвээр төр бол одоо бүтээмж эдийн засгийн үр ашгийг дээшлэх нөхцөлийг бүрдүүлэх одоо орлогын тэгш хуваарлтыг бий болгох зохицуулах юм одоо үүрэгтэй. Уг нь бол. Уг нь бол тийм. Ер нь бол тэгэх ёстой. Мөн одоо төр бол өөрийнх нь татвар хуруу амж тийм ээ. Одоо санхүүгийн болоод мөнгөний бодлогоороо татварын бодлогоороо энэ одоо улс орны эдийн засгийг болоо зохицуулах юм бүрэн боломжтой. А гэтэл яг хөө төрийг одоо хувьчлахч гэдэг юм уу төрийг нэг одоо үнгүйдүүлэх төрийн өмчийг одоо эзэнгүй болгох тийм ээ. Төрийн хүчийг сулруулах гэдэг сонирхол бол бас энэ гадаад улс төр дотоод улс төрд ер нь байсаар ирсэн юм байдаг ч юм байна. Нэг улсын төр засгийг одоо сулруулах гэдэг бол нөгөө улс ташигтайч байдаг юм уу тийм ээ. Тэгэхээр би бол одоо миний хувийн бодол бол би бол чөлөөт зах зээлийн эдийн засгийг одоо сурсан хүн ахын. Гэхдээ бол энийг өнөөдөр 90-р оны дундаас эхлээд манай сурах бичгийг биччихсэн Эрдэнэтэн одоо багш нар хүртэл одоо эргүүлж энийг засч залруулж байна. Төрийн үүрэг бол одоо өндөр байх хэвээр байна. Өнөөдрийн орчин үеийн эдийн засгийг хамгийн үр бүтээмжтэй, хамгийн одоо тэгш хуваарлалтай гэж байлгах гэвэл төр хувийн хөвшлийн одоо ийм хоорондын нийцэл байх хэвээр. Тэгэхээр энэ нийцэл хаана идэвхтэй амжилттай байна гэхээр төрийнх нь үйл ажиллагаа ил тод Монгол улс шиг ингээд намчрахад бүлгэрхэд алга болчоогүй. Тэгэх бүх үйл ажиллагаа нь ил тод байвал чивээ сайн таны ярьсан хөгжиж байгаа орнууд энэ онл бол явж болох талтай Сингапур ч юм уу ийм орнууд биш. Харамсалтай нь өнөөдөр манай ерөнхийдөө төрийн өмч гэдэг нэрийн дор намуудын өмч бий болчиход байна л да. Та хараалгаараа сонгол болоод төрийн өмчийн бүх компани удирдлагыг солиод тэгэхээр энэ синдромоос та яаж гарна гэж бодож байна? Энэ ер нь яг цаг хугацааны асуудал байлаа гэж бодож байна. Би аажимдаа гарч байх гэж бодож байгаа. Ер нь төр бол муу менежер биш, төр сайн менежерийн жишээ та бид нар одоо залуугийн хаан тийм ээ. Социализмын үед одоо 70-90 оны хооронд баригдсан том том үйлдвэрийн газрууд байж гэн тийм ээ одоо бидний 1978 оноос ш тэжээж байгаа тийм ээ том одоо эрдэнтийн үйлдвэр байж гэн за гэтэл одоо энэ төрийн бид төр засгийг хүчтэй байлгахыг л төрийг мөнгөтэй болох хэрэгтэй өнөөдөр одоо жишээ нь төр сул дорой тийм ээ одоо мөнгө төрөхгүй юм бол яаж бид нар нийгмийн асуудлаа шийдэх юм бид одоо нийгмийн эмзэг давхрууд биш одоо хөшийн бэрхшээлтэй ахмад иргэд одоо юу гэдэг хүүхэд тийм ээ одоо өөрөх толгоос эмгтэй ч гэдэг юм уу энэ хүмүүсийг бид одоо авчих үүрэгтэй төрөл юм бол төр засаг юм бол тийм үү за батлан хамгаалах одоо жишээлбэл энэ саяны энэ коронавирус бол хамгийн одоо тохирсон жишээ болж шүү дээ жишээ нь одоо ингээд төр засаг маань сул байсан бол яаж энэ арга хэмжээг авч явуулах юм тийм ээ тэгэхээр төр муу менежер биш төрд ажиллаж байгаа хүмүүсээ л зөв тайван зөв тайхаа ард нь ер нь хүн л байгаа шүү дээ тийм ер нь явж байгаа хүн
дараа нь хариуцлага байгаа. Энэ эрхчлөө гэдэг юм чинь хариуцлагатай ирдэг. А иргэд болохоор зэрэг энэ төрийг үнэхээр юм ууж идэж шулгаа хийж байгаа, авилгад авж байгаа ийм автагдсан төрийг харин цэвэрлж чадах юм бол а тэр төр өөрөө тодорхой асуудлыг шийдэхдээ татвараач авдаг, шийдвэрээж гаргадаг тийм бид том төр биш хүчтэй ажиллаа хийж чаддаг тийм ил тод төрийг л одоо хэлж ш та бид өнөөдөр яриа. За хоёлаа богино хугацаа нийлээд их юм ярьлаа. Мэдээж тантай ярихд их сонирм байдаг. Тэгээ би энэ ийм том цоошин салбарыг Монгол эмэгтэй хүн гээд аваад ийм идэвхтэй, мэдлэгтэй, эрч хүчтэй авж явж байгаад харж байгаа талархаж байна. Таны хамт олонд таны хамт олонд ч гэсэн үнэхээр сонгож авж байгаа, ажилуулж байгаа. Ер нь бол эхнээсээ шударга зүг эхлэх юм бол тэгэл адг нь бас л тийм байгаа шүү дээ. Нөгөө манайх ихэнх хэрэг бол унган жирал гэж ярьдаг тийм. Танд таны хамт олонд амжилт хүсье. За баярлалаа. Их баярлалаа. За хүнд үзэгчтэй өнөөдөр манай дефакшн нэгтгүүлгийн зочноо Монгол газрын тас боловсруулах үйлдвэрийн гүйцэтгэх захирал Хатагтай Даштавагийн Алтан Цэцэг оролцлоо. Баярлалаа.